Сайн бацгаана уу, Хулан Vibes байна. За та бүхэнтэйгээ уулзаагүй бас нэлийн удсан байна шүү. Та бүхэн маань сайн сууж байсан байхаа гэдэгт итгэлтэй байна. За ингээд өнөөдөр шинэ жүжигчний талаар ярихаар бэлдсэн байгаа. Хинбэ гэх юм бол Сун Ежин. За Солонгосын бас жүжиглэх уур чадвар зүс царай бүх зүйлээрээ топод орж явдаг жүжигчний талаар бэлдсэн байгаа. Тэгээ сонирхолтой түүхтэй тул та бүхэн дуустал нь хамт байгаарай. Тэгээ шууд сэдв рүүгээ орцгоё. Харин сонсохоосоо өмнө subscribe болон лайка дарахаа битгий мартаарай. Сун Ежин жинхэнээр Сун Онжин. За 1982 оны 1 сарын 11-нд Тээг хотод айлын баг хүүхэд болж мэндэлсэн байгаа. За багаасаа ер нь бол маш дотгошоогоо ийм чимээгүй хүүхэд байсан байгаа. Зөвхөн хичээлээ хийгээл сургуультай явж идэг. Тэгээ ойр дотныхонд хүмүүс болохоор үнэхээр ийм хөөрхөн царайтай болохоор нь жүжигчин болох царай дүр төрхтэй хүүхэд байна гэж хэлдэг байсан байгаа. За ингэж явж байгаад яг ахлах сургуульд ордог жилээ ер нь бол жүжигчин болох хүсэл мөрөөдөлтэй болсон. Түүнийхээ дагуу сөүл рүү жүжигчний дугууланд явж эхэлсэн байгаа. За амралтынхаа үе байсан учраас нэлээд идэвхтэй явдаг байсан. Тэр үед нь нэг өдөр дугуулан дээр нь сонгон шалгаруулалт болж исэн. Реклам зар сурталчилгаанд тоглох хүүхдүүдийг хайгаад. За яг өөрөө сонгон шалгаруулалт нь бол зорж очоогүй ингээд сонирхоод явж байхад нь тухайн одоо сонгон шалгаруулалт хийжсэн компанийн ажилтан нь дагуулж яваад захиралтайгаа танилцуулсан байгаа. Нэг ийм хүүхэд байна гэд. За тэгээд захирал нь харчаад шууд жоохон жин хасчвал болох юм байна гэж хэлжсэн байгаа. Тэгээд 1999 онд хамгийн анхны одоо реклам сурталчилгаанд тоглож TB-гээ хийсэн. Үүнийхээ дараа сурагч байсан учраас сургуульдаа явах болон 7 хоногт нэг удаа сөүлөр очоод дугууландаа явдаг байсан байгаа. За энэ хугацаанд мэдээж зүгээр байхгүй олон төрлийн шалгаруулалтад ордог байсан кино драма. Ингэж явж байгаад 2001 онд Амттай санал гэдэг нэртэй драманд тоглосноор аль биесээр одоо урлагийн кино драмагийн ертөнцид TB-гээ хийсэн байгаа. За энэ нь маш онцлогтой юу вэ гэхээр хамгийн анхны TB-гээ хийсэн бүтээлийнхээ гол дүрд тоглосон байгаа. Нийтдээ 4 жүжигчин гол дүрд байсан. Сууж Исоб жүжигчинтэй хамтарч тоглосон. Сууж Исоб жүжигчний төрсөн эмэгтэй дүүгийн дүрийг бүтээсэн байгаа. За энэ дээр бол харьцангуй шин залуу жүжигчдийг гол дүрд тоглуулсан драма гэдгээр яригддаг. Шин залуу жүжигчид тоглосон. Тэгээ зарим жүжигчид нь бол бүр TB-гээ хийжсэн гэсэн ч тухайн үедээ бол Солонгост айгүй өндөр үзэлттэй болсон. Бүр 30% нь бол үзчихсэн байгаа. За тэгээд хамгийн анхны TB-гээ хийсэн драма ч гэсэн хүмүүсээс болон одоо хамтарч тоглосон жүжигчид болон бусад найруулагч нараас маш өндөр үнэлгээг авч байсан. Анхны драма нь гэхэд ямар ч юм одоо хуурамчтай жүжиглэж байгаа юм шиг биш аюу сайн жүжиглэлээ гэдэг үнэлгээг бол авч ирсэн. Тэгээд 2002 онд Чи Хва Сон гэдэг нэртэй кинонд тоглосноор дэлгэцийн уран бүтээл бас хөл тавьсан байгаа. За Сун Ежин жүжигчний хувьд болохоор дэлгэцийн уран бүтээл болон драмад аль алинд нь амжилттай явдаг жүжигчдийн нэг байгаа. За тэгээд мэдээж та бидний мэдэх одоо classic A Moment to Remember за тэгээд драмагийн хувьд гэх юм бол Зуны үнэр гэх мэт эдгээр кино драмануудад маш амжилттай дүрийг бүтээсэн. Эдгээр дүрийг бүтээснээр одоо тухайн жилүүдтэй бол аюу их шагналуудыг авч ясан шин залуу жүжигчнээс ахуулаад шилдэг гол дүрийн жүжигчин гэх хүртэл шагналыг авч ясан. За тэгээд мэдээж Уянгийн хатан хаан гэдэг хочийг тайтлыг бас олж авсан байгаа. Хэдийгээр Уянгийн хатан хаан гэдэг ийм хочтой болсон ч гэсэн өөрөө болохоор би ингээд зөвхөн нэг жанрын дүрийг бүтээдэг ийм жүжигчин болохыг хүсэв. Нэгдүгээрт өөрийнхөө одоо тэр байнгын ижил төстэй дүр бүтээдгээсээ залхан дээрээс үзэгчэд Сун Ежин дахиад нэг ижил төстэй дүр бүтээсэн байна. Ижилхэн жанрын кинонд тоглосон байна гэдэг тийм зүйл сонсхийг бол хүсдэггүй байсан гэж байгаа. За тэгээд нэгэнт одоо ингээд өөрт нь нэг ийм Уянгийн хатан хаан гэдэг имиж бүрдсэн байсан тэр үед болохоор нэг киноны санал орж ирсэн. 2005 онд тоглосон The Art of Seduction гэдэг энэхүү кино. За энэ болохоор өмнөх тэр бүтээсэн байсан кинонуудаас шал өөр инедмийн кино, инедмийн жанр. За тэгээд дээрэс нь одоо өөрийнхөө тоглосон дүр нь болохоор ийм жоохон эвдэрсэн комик харуулах гэсэн нөгөө хүмүүсийг инээлгэх гэсэн инээдтэй үйлдэлүүдийг хийдэг өөрийгөө ингээ жоохон ийм хаясан төрлийн дүр байсан байгаа. Энэ зохиолын санал анх орж ирэхэд уншиж үзчихэд үнэхээр сонирхолтой байсан учраас өөрийнхөө хувьд бол үнэхээр тоглохыг хүсэж байсан. Гэхдээ компанийн зүгээс болохоор жоохон болгоомжтой хандчихсан байгаа. Буруутвал одоогийн тогтсон дүр төрхөө бүр ингээд унгаах эрсдэлтэй байна гэд. Гэтэ өөрөө болохоор хийж үзмээр байна. Сонирхолтой байгаа учраас яагаад болохгүй гэж би энэ дүрийг ингээд бүтээж чадах юм байна гэд кинонда тоглосон байгаа.
За тэгээд мэдээж кино нь бол амжилттай болсон. Тэгээ хүмүүст ч ихсэн инээдмийн дүрийг бүтээсэн бол аюу таалагдсан. Тэгээд өмнө нь бол дандаа Сун Яжин жүжигчний киног үзээд хүмүүс ингээ уйлаад одоо нэгэсэндээ кино театраас гардаг байсан бол энэ удаа ингээд инээгээд гарч байгааг харахад үнэхээр гоё байсан ингээд. За тэгээд мэдээж энэхүү кинонд тоглосноор бол дараагийн кино сонголтыг хийх, дараагийн дүрийг бүтээхэд би илүү чөлөөтэй болж өгсөө. Альва нэг зүйлд ингээ баригдах ийм жүжиглэлтийг хийвэл яах бол хүмүүс хүлээж авах болов гэдэг тийм айдсгүйгээр аюу гой чөлөөтэй болсон гэж ярьж байсан. Тийм ч учраас дараагийн тоглосон кинонууд гэх юм бол жишээлбэл одоо акшн дүр байна. За бас бүр илүү одоо эвдэрцэнтэй хулгайч яах, тэгэл тамхи татж байгаа ч гэдэг юм уу, иймэрхүү ингээд дүр төрхүүдийг бүтээсэн байгаамаа. За өөрийнх нь тоглосон кинонууд дундаас ер нь хамгийн хэцүү чаленжing байсан кино юу байдг вэ гэхээр The Last Princess сүүлийн гүнж гэдэг. Энэ кино болохоор түүхэн солонгосчуудын хамгийн одоо хайртай байсан хамгийн сүүлийн гүнж Токхэ гэдэг гүнжийн талаарх юм түүхэн кино байгаа. За тэгээд ер нь яг нөгөө нэг жүжиглэлтийн хувьд, сэтгэл зүйн хувьд хамгийн хэцүү байсан гэж ярьжсэн. Яагаад гэхээр нэгдүгээр түүхийн тэр нөгөө солонгосчуудын яг одоо японочдын дарангуйлал байсан тэр нөгөө хэцүү үед байсан гүнж байгаа. Тэгээ тэр гүнжийг болохоор солонгосчууд хамгийн их хайрлж хүндэлдэг байсан гүнж байсан. Тэгэнгүүт японочууд болохоор тухайн гүнжийг одоо Японд сур гэж явуулаад тэгээ солонгос руу буцаад ингээ орж ирэх боломжгүй болгоод байсан гэдэг. Ер нь тиймэрхүү ингээд түүхэн кино байсан учраас нэгдүгээр өөрт нь айгуу жоохон хүнд тусчихсан. Тэгээд маш их сэтгэл хөдлөлийг харуулдаг, маш их одоо бас уйлдаг, янз бүрийн ингээд сэтгэл хөдлөл байдаг байсан учраас тэр болгоныг гаргаж жүжиглэхэд бол үнэхээр хэцүү байсан гэж байсан. Тэгээд тэр үедээ бол ингээд унтаж чадахгүй өглөө болгон 6 цагаас сэрээд тэгээд өөрийнхөө одоо амьдардаг газрын цэцэрлэгт хүрээлэнгээр ингээ хөгжим сонсоод алхаж төвлөрдөг байсан. Тэгээд зүүдэнд нь хүртэл энэ Токхэ гэд гүнж орж ирж ирсэн байгаа. За тэгээд бас нэг онцлог нь гэх юм бол энэ кино нь нийтдээ 10 тэрбум воны одоо төсвөөр босох байсан. Тэгээд өөрийнхөө зүгээс болохоор 1 тэрбум воны хөрөнгө оруулсан байгаа. Яагаад гэх юм бол киноныхаа чанарыг илүү сайн байлгах хэрэгтэй байна. Илүү сайн байлгах хүсэлтэй байсан учраас энэхүү хөрөнгө оруулсан байгаа. За тэгээ кино нь бол тухайд дэлгэцээр гарч байхдаа маш их амжилттай болсон. Ганцхан солонгос төдийгүй Азад ч ихсэн ингээд аюух үзэлцтэй байт юм байлээ. Тэгээд яг зарим тохиолдолд болохоор түүхийг хэтэрхий жоохон гуйсан байна, түүхээс өөр зүйлс байна гэдэг шүүмжүүд байгаа ч гэсэн ерөнхийдөө харах юм бол үнэхээр Сун Яжин жүжигчний чадварыг бол харуулсан байна гэдэг үнэлгээтэй байдаг. Түүний тоглосон кино болон драманууд нь ерөнхийдөө маш амжилттай байдаг. Тэгээд олон төрлийн дүр төрхийг бүтээж чаддаг жүжигчин гэдгээрээ бас онцлог байдаг. За үүнээс гадна гэх юм бол TBG хийсэн цагаасаа ер нь ингээд тасралтгүй жил болгон шинэ уран бүтээлүүдэд тоглоод явдаг байсан маа. Зарим жил бол бүр 1-2 уран бүтээлд тоглогч байд юм уу. Тэгээ урт хугацаагаар ингэж алга болж ирсэн тохиолдол ер нь бол байдаггүй байгаа. За тэгээд мөн яг энэ урлын салбартаа гэх юм бол янз бүрийн одоо том асуудал хил аманд орж исэн тохиолдол бол байхгүй. Үерхлийн цурхалж гэсэн адилхан. За энэний дараа жоохон хоошоо ярина. За түүнийг харин дааж явж идэг ганц жоохон онцгүй одоо цуу яриа юм нь юу вэ гэхээр жоохон ааштай юм зан харилцааны хувьд онцгүй юм шиг байна гэдэг ийм зүйл байдаг. За тэр нь юу вэ гэхээр яг өмнө нь ингээд залуу байхад нь одоо 20 эдтэй байх хэмжээтэй хамтарч ажиллаж байсан одоо кино уран бүтээлийнх нь арын албанд ажиллаж исэн жүжигчдээс нэг иймэрхүү цуу яриа бол гарч исэн. Түүнээс гадна гэх юм бол яг нөгөө олонний өмнө ил байхдаа бусад жүжигчдтэйгээ жоохон онцгүй харилцсан. Эсвэл ингээд нэг бууж өгөхгүйгээл үг хаяал байдаг тиймэрхүү дүр төрхийг харуулж исэн учраас солонгосчууд бас ер нь олонний үг ортой байдгаа тэгээ хүмүүсийн өмнө ч гэсэн ингэж одоо хамаагүй ширүүн ярьж байгаа иймэрхүү үйлдэлийг хийж байгаа юм чинь цаанаа бас ямар байдгийг мэдэхгүй гэсэн иймэрхүү комментууд бол байдаг. За жишээлбэл гэх юм бол 얼마나 칭찬하는지 보고 따라 칭찬하려고 그러는데 제가 먼저 얘기해야 되네요. 두 분이서 친하시죠? 친하진 않죠 아직. 네. 제가 어린가 봐요. 아니 82년 1월생이에요. За саяны видеоноос харах юм бол юу болоод байгаа гэхээр хит хитэн жүжигчэнтэй болон яг Хан Есер гээд эмэгтэй жүжигчэнтэй хамт нэг юмд оролцож байгаа байхгүй юу. Тэгээд хөтлөгч нь төрүүлээд Сун Яжин жүжигчнээс Хан Есер жүжигчин ямар хуу вэ гэд асуусан чинь хариулаагүй. Тэгэнгүүтээ нөгөө эсрэг талынхаа одоо тэр Хан Есер гээд эмэгтэй жүжигчин лүүгээ харангуудаа чи төрүүлээд хариулах уу гэд хэлсэн байгаа. Яагаад гэхээр миний тухай намайг юу гэж хэлхийг нь би сонсчоод тэрнтэй адилхан зүйл хэлмээр байсан юм аа.
Тэгсэн чинь надаас төрүүлээд асуучлаа гэж хэлсэн байгаа. За энэ нэгтгэх нь. Тэгээ хоёрт гэх юм бол одоо нас асуусан чинь насаа ч гэсэн адилхан болохгүй гэж ингэж хэдхэн сарын зөрүүтэй хэрнээ би илүү жоохон би илүү залуухан гэж харуулах гээд байгаа нэг тийм шинж байсан. За тэгээ 3 дугаарт гэх юм бол та хоёр ер нь тутан эцтэй ингээд чицуу тэ ижилхэн ойролцоо настай тутан эцтэй гэсэн чинь үгүй бит хоёр тутан бишээ нэг хит хит удаал үйл ажиллагаан дээр таарч исэн. Тэрнээс бол тутан бишээ гэж хэлж байгаа. Тэгэл нөгөө янз бүрийн юм болонгууд сэтгүүлчийн одоо микрофоныг нь булааж авч ингэж хариулах гадч байт юм уу. За тэгээд бас нэг шүүмжлэлд авсан зүйл нь гэхээр яг хан Есэл гээд энэ жүжигчин асуултанд хариулаад юм ярих үед дандаа ингээд усуугаад байсан байгаа. Тэнгүүд нөгөө хөтлөгч нь бас ирээд ер нь анзаарсан уу хан Есэл жүжигчнийг юм ярих болгонд усуугаад ингээ өөр тийшээ хараад байна штэ гэд. За иймэрхүү үйл хөдлөлүүд нь бол үзэгчдийн маш их шүүмжлэлийг дагуулсан. Тэгээд энээс болоод ер нь зан чанар харилцааны хувьд аюу онцгүй гэдсэн үний юм байна гэдэг тийм комментууд болон хандлагыг бол авах болсон байгаа. За тэгээ үүнээс өөрөөр бол ёстой нөгөө хил ам шуугаан дэгдээж исэн тохиолдол бол байхгүй. За эндээс үргэлжлүүлээд явхад үерхлийн цуурхалч гисэн ер нь гарч аваагүй жүжигчин. Ингээд алдартай жүжигчдийн хувьд бол ингээд заавал нэг үерхлийн цуурхал гартан за тэрийг хүлээн зөвшөөрдгөө маа гэхэд хин нэгэнтэй дейт хийж явж байгаа зураг бичлэг цацагдах тиймэрхүү тохиолдлууд бол байдаг. Гэхдээ 20 хэдэн жилийн одоо карьерийн хугацаанд гэхээр Хёнбин жүжигчнээс өмнө бол тийм тохиолдол юусоо байгаагүй байсан байгаа. Тэгээд хамгийн анх гэх юм бол 2019 онд Хёнбин жүжигчинтэй Америкт нэг мартад ингэж дэлгүүр хийж явж байсан зураг нь бол цацагдсан. Гэхдээ тухайн үед болохоор айгүй дотн зүгээр юм харилцаатай найзууд гээд өгөөсгөжсэн байгаа. За тэгээ энэ хоёрын түүх рүү орох юм бол хамгийн анх 2018 онд Negotiation гэх кинонд бол хамтарч тоглож байсан. За тэгээ түүний дараа 2020 онд Crashland-ийн Onyo гэх кинонд тоглож байсан. За ингээд драманд тоглосныхаа дараа 2021 онд бол дахиад ингээд яг үерхэж байгаа гэдэг мэдээлэл гараад бол тэрийг аль аль талаасаа хүлээн зөвшөөрчихсөн. Үерхэд нэг 8-9 сар болсон гэж хүлээн зөвшөөрчихсэн. За тэгээд 2022 оны 2 сард бол гэрлэж байгаа гэдэг мэдээлэлээ цацаад түүнээсээ 1 сарын дараа 2022 оны 3 сарын 31-нд аль биесээр гэр бүл болж олон улсад бас шуугаан тарьсан нэгэн том хурмыг бол хийсэн байгаа. За тэгээд яг энэ ингээ үйл явдлуудыг харахад тэгвэл яг хизэнээс эхлээд ингээ бие биендээ татагдаж эхэлсэн юм бэ гэхэд хүмүүст айгүй сонирхолтой байдаг байхгүй. Тэгсэн чи яг саяхны нөгөө YouTube-ийн нэг нэвтрүүлэгт орохдоо энэ талаараа ярьсан. За Negotiation гэдэг энэ кинон дээр тоглож байгаа үед бол хоёр жүжигчин ингээд ерөөсөө уулзах тийм тохиолдол бол байгаагүй. Яагаад гэх юм бол одоо нэг нь 1 давхар зураг авалтай, нэг нь 3 давхар зураг авалтай энэ нөө хилцээр хийх гээд ингээд видео коллоор холбогдоод нэг яриад байдаг шүү дээ. Тэгэнгүүт ерөөсөө нөгөө хамт уулзж байгаа сценүүд байхгүй учраас дандаа л зураг авалтууд нь тусдаа болж байсан байгаа. За харин яг зураг авалт дуусаад кино нээлттэй хийх гээд нөгөө жүжигчд одоо найруулагч энэ төр бүгд цуг нөгөө промошн ажиллаа хийж явдсан шүү дээ. Сурталчилгааныхаа ажлыг хийх гээд явж явах үедээ айгүй их ярилцсан гэсэн. Тэгэд яг ингээд яриад эхэлсэн чинь ижил төстэй зүйл үнэхээр их байсан. Жишээлбэл одоо хоёлаа айлын баг хүүхэд за тэгээд дебюгээ хийсэн жилүүд нь хүртэл ойролцоо. Тэгээд өнөөдрийг хүртэл одоо яг карьерийн хувьд туулж өнгөрүүлсэн зүйлсүүд нь ойролцоо байсан. Яриа бол шууд ингээл нийлээд байдаг байсан байгаа. Тэгээ бүр аав ээжийнх нь нас хүртэл адилхан байсан гэж байгаа. Тэгэл ингээл цаанаасаа л нэг одоо яриаггүй ч гэсэн бие биенийхээ зүйлийг мэдэх тиймэрхүү айгүй ингээд ижил төстэй санагдчихсэн учраас тэрэнд нь баг багаар ингээд энэ хүн бол аюу дажгүй ингээд ийм цайлган хүн юм байна штэ гэдгийг мэдэж авсан гэсэн. За тэгээ 2020 онд цацагдсан драма дээр хамт тоглоход тэр одоо аюу дажгүй сайн хүн байна штэ гэдэг тэр мэдрэмж нь улам ингээд томроод явсан байгаа. Зөвхөн солонгосчуудыг олон улсынхаа фэнүүдийн хувьд ч ихсэн маш их баяртай мэдээ байсан. Яагаад гэхээр нөгөө яг дуртай драмагийнх нь гол дүр бодит амьдрал дээрээ хосууд болцохоор хүмүүс бүр үнэхээр дуртай байгаа. Тэгээд энэ Crashland-ийн Onyo болохоор яг сун ээжийн жүжигчнийг Солонгос Азаас даваад бүр ингээд олон улс руу одоо Европ руу тэгэл Америк руу гэл гаргаж өгсөн байгаа. Тэрийг хүртэл өөрөө ярьжсэн. Яг энэ драмагийн дараа надад бүр маш олон ийм улсын фэнүүдээс захиардаг болсон. За тэгээд мэдээж өөрийнх нь хувьд одоо бүх амьдралынх нь хувьд тоглосон бүтээлүүд дундаас хамгийн том утга учиртай драма нь гэх юм бол Crashland-ийн Onyo. Би энэ драмагаас өөрийнхөө ирээдүйн нөхрийг олсон гэж ярьсан байгаа.
Ингээд 22 оны эхтэр одоо гэр бүлээ зохиогоод 22 оны сүүл 11 сар хавцаа анхныхаа хүүхдийг үлгэдэж авсан байгаа. Ингээд хэсэг зур одоо яг драма, кино ертөнцөөс карьераасаа ингээд савсарлаг авсан байжгаад сая бол comeback хийсэн байгаа. Сая тэгээд 3 жилийн дараа No Other Choice гэх энэхүү киногаар comeback хийсэн байгаа. За энэ киног сонгох болсон бас нэг арын яриа нь бас их сонирхолтой. Яг энэ киног хийх гээд одоо хийн гэдэг дээрээ тогтцсон Пак Чануг найруулагч болон Lee Pyeong жүжигчин хоёр уулзаад сууж байхдаа эмэгтэй дүрийн жүжигчинд нь Сун Ежин байвал зүгээр юм байна гэж ярьчихсан байгаа. Тэгээд одоо Lee Pyeong жүжигчний эхнэр Lee Min-jong жүжигчин болохоор Сун Ежин жүжигчинтэй найзууд. Тэгээд Сун Ежин жүжигчинтэй холбогдоод ойрын үед ер нь одоо ажлын төлөвлөгөө юу байгаа вэ? Хэрвээ боломжтой байх юм бол одоо Пак найруулагч болон манай нөхөр хоёр ингээд нэг бүтээл дээр хамт ажиллах гэж байгаа. Тэгээд зохиолоо өгөөд ингээд өөртөө уншуулж танилцуулмаар байна гэд холбогдсон байгаа. Тэгээд Сун Ежин жүжигч ер нь за comeback хийн, ер нь ямар бүтээл байх уу гэд яг тэр үе дээр таарсан учраас тэгээд мэдээж Пак Чануг найруулагчийн кино гэсэн болохоор бүр амар баяртай хүлээж авсан байгаа. Тэгээд кино зохиолтойгоо танилцчаад би энэ кинонд ер нь тоглож чадахгүй юм шиг байна гэж бодсон гэсэн. Яагаад гэхээр энэ кинон дээр ганцхан гол дүрийн жүжигчин байгаа. Тэр нь болохоор Lee Pyeong жүжигчин. Бусад жүжигчид болохоор туслах дүрүүд аахгүй юу. Тэгээд харчаад би ингээ 3 жилийн дараа comeback хийж хахад ийм одоо жүжиглэлтийн хугацаа багтай маш ингээд баг жижиг одоо туслах дүрийг бүтээгч байна. Тэгэхээр жоохон боломжгүй юм шиг байна гэж бодсон. Гэхдээ яг нөгөө киноныхан талаар тэр уншсан зохиол нь ерөөсөө мартагдахгүй байсан байгаа. Тийм болохоор нэг тоглолцмоор юм шиг санагдал. Гэхдээ буцаад бодохоор ингээд туслах дүр тоглох гэж гэж бодохоор жоохон болохгүй юм шиг санагдаж явж агаад. За ер нь тэр туслах дүрмөр хамаа байхгүй. Ямар ч байсан би нэг найруулагчтайгаа уулзаж үзье гэд уулзалт зохион байгуулсан чинь найруулагч нь ингээд бас ятгах гэж оролдоод энэ дүр хэдийгээр туслах дүр ч гэсэн ингээд хит хитэн айгүй чухал юм онцлогуд байгаа. Дээрэс нь энийг жүжиглэхэд бол үнэхээр юм айгүй хэцүү дүрээ. Энэ бүгдийг ингээд бодоод зохиолоо бодоод явхаар ердөөсөө л энд ингээ Сун Ежин жүжигчнээс өөр орч ирэх хүн ерөөсөө байхгүй байна гэж хэлсэн гэсэн. Тэрийг бас сонсоод өөрөө угаасаа ингээд айгүй гоё зохиол байна гэж бодож исэн болохоор за би энэ кинонд тоолё. Гэхдээ нэг нөхцөлтэй гэж хэлсэн. Тэр нөхцөл нь болохоор би ингээ олон жилийн дараа бас comeback хийж байна. Тэгээ хүмүүс одоо хэдэн жилийн дараа comeback хийж ээж юунд тоглолцсон юм бэ гэдэг тийм би яриа сонсмооргүй байна гэж хэлсэн гэсэн. Нэг гэсэндээ би энэ киног заавал амжилттай болгоё шүү гэдэг жоох юм одоо сүрдүүлэг маягийн зүйл хийсэн гэж ярьчихсан. Тэгээд сая 9 сарын сүүлээр бол одоо бүх олон улсад нээлттэй хийсэн байгаа. Та хэд киног нь үзснөө? Ер нь ямар хуу санагдсан бэ? Үзсэн бол сэтгэлдээ бичээрэй. За миний хувьд гэх юм бол мэдээж кино, найруулга, за тэр өнгө, жүжигчдийн жүжиглэх уур чадвартай бол ярих зүйл байхгүй. Айгуу сонирхолтой үзсэн. Зарим хэсэг дээр ингээ инех ёсгүй хэсэг дээр нь инээд энэ төр хүрээд яг л нөгөө нэг одоо black dark comedy төрлийн кино гэдэг нь бол яг тодорхой байсан. Тэгээд Пак найруулагчийн тэр өнгө төрх одоо маш их деталь дээр ажилладаг нь бол айгүй гоё гарч өгч ирсэн. Тэгээ төгсгөл хэсэг энэ төр бол бодсноос арай жоохон өөр байсан. Гэхдээ нэг үнэлэх юм бол миний хувьд нэг 7.5 8 хавцаа ер нь бол төгөхөөр байгаа. Тэгээ хүмүүс бас яг хоёр талд хуваагдсан л байлаа л дээ. Зарим нь бол айгүй гоё болсон байна. Одоо нийгмийн тэр нэг хэлэх гээд байгаа зүйлсээ гоё илэрхийлсэн байна гэсэн. Нөгөө талаар болохоор нөгөө хитрхи өндөр хүлээлттэй байж байгаад хүлээлтэнд хүрээгүй. Эсвэл энэ киног яг юу гэж хүлээж авахаасаа мэдэхгүй байна гэсэн нэг иймэрхүү хэсгүүд байсан. Тэгээ та бүхэн бас өөрсдөө сэтгэлдлийг бичээрэй. За тэгээ сүүлийн үеийн мэдээлэл гэх юм бол саяны comeback хийсэн байгаа. Тэгээд удахгүй бас өөр гоё бүтээлүүдээрээ бид нартэй уулзах байхаа гэж бодож байна. За тэгээ өнөөдөр та бүхэндээ Сун Ежин жүжигчний талаар ярьж өглөө. Та бүхэн маань сонирхолтойгоор сонссон болов гэж бодож байна. Тэгээд хэрвээ subscribe болон лайка дараагүй бол битгий мартаарай. За тэгээд дараа уулзлаа. Түр баяртай.